Zui, Sieg, Bit, Hich, Kitsch, Tour, Summit. Yard, Mongol rapper Tunigard. Нэцэг бүхий райм бүг гармон зургаа таах. Тушин гинүү дээрэ, дараа нэсэг ришүү дээрэ. Уршиг бол тангархас өмөн яхаа чиши дээрэ. Хин нэгэн дис шах бол үнэндэ амархан. Хитэрсэн хэрүүлээс болж хипоп эндэ хямархан. Бустыг дор гэж өрийгөө хөргөж. Байгаа бацаануудад дэлхэж ахан ор төр гэж. Өөр гэж болсон бүхэн чинь адил тал би. Зэрэгц сул цогс командлан хавчи харчи. Рэпид хэлдэг туураас татан түүнээс нош. Бичигдэгсэд мухард жаман хатан. Шаарамда үтсэн ятан шалчган өдөхөн хатан. Хилчихэн рил гэдгийг тэтэй түргөө бүхүн хаарна. Бусдын өмөн найдалж байхаар түүр гатсан дээр. DVD-сэр чичилж байхаар уруулаамаа хатсан дээр. Зүй, зиг, бит, хих, гэж, түр, сүмит. Through the window, take the microphone and I'm running to the king's throne. In zone, they call me a freak like a nympho. For your info, it's just a peak like a ringtone. Bingo, as I entered the premises, MCs, remember to surrender your intelligence. Hands down, leave it to the veterans. I'm feeling like a cannibal, slowly chewing and eating through your skeletons. Holding the mic, I'm gonna hurt you with Rocket Bay. Most of the night, we're gonna serve you like Bobby Flay. G, come over, look at these pathetic souls. They need another job, cause they just need to let it go. Oh no, why your soul got so cold? Why does he have to put these rappers in the chokehold? I'm waiting for better orders, which I would hope to like. Say what you wanna say, punk, but this is the open mic. In, three, thick, bit, kick, kitch, tour, summit. Юугээд байна дүмнэ, юугээд байгаа нь мэддэгдэггүй юмыг гачи дуугнэ. Айлу нашаа суухнэ, нэр чинь одоо хэмлээ. Дахиад дуулуул ээж аваа чинь хүргэн шүү би муу мэдээ. Тэгэхээр одоо дуу мэдээ, дахиад битгий дуулаарэ. Дахиад битгий буу барай, дэн гатаа дуудыг хуулаарэ. Энэ бацаануудыг бид гуруу, өндөр уулын их зуруу. Урал дуулан үхрүүлэхэд попо бацаа нэг дуруу. Одоо шатаа нэг дурн, бүүнөр чин би таанарыг. Гутаа жугаа тэтэр бол энэ хипхоп хэдэг жанарыг. Тэдэг олтон бид гуруу, ялгарч үлтэн тун туруу. Шиг бидний муугийн мэдрүүлэхэд жин дуун дээр бид тантуруу. Тэдний хандаг нам даруу, болгов тэдний цаг даруу. Жинхэнэ нүдгэр жишээ болсон дагаж өгчих зам зуруу. Сонир хувчид алдаг болтол тэмцэн гэж би амгаруу. Мэд цаар байтал тулгаа хийгээ таанар жохон мангаруу. Pit, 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 pit,